Hello, my name is Chris, and I began studying Mongolian on March 3rd, 2014. Prior to that date, I have not studied nor spoken that language. So, here it goes. Та нар сайн байцгаана уу? Миний нэр Крис, харин миний найзууд намайг Крис гэдэг. Teenage Polyglot Challenge дууслаа. За, би одоо монгол хэл ярьж чадна. Харин би өнөөдөр 16 настай байна. За, тэгээд надад их олон мөнгө байгаагүй. Тэгээд би юмч аваагүй. Харин би үн төлбөргүй интернетээс авсан хоёр номыг олсон. Тэд маш хэрэгтэй байна. Харин би бас даны хэл, хятад хэл, япон хэл ярьж чадна, харин миний даны хэл хамгийн сайн байна. Харин миний аав Индонезийн хүн байна. Тэр Бандунгаас ирсэн, харин би Нью-Йорк хотоос ирсэн. Би одоо Нью-Йорк хотын хойд сууж байна. Харин би монгол хэлийг сурахдаа би үгийг мартвал миний урам хогроохдоггүй. За, би дандаа баяртай. За, харин би надад их олон хийх ёстой ажил байна. За, би мэдэхгүй, би илүү монгол хэлийг сурах магадгүй, харин би мэдэхгүй. Харин надад ярмаар юм байна. Тэр авэл бүхий хэвэл бүү. Та нар баярлалаа. За, тэгээд баяртай.